Дэлхийн соёл иргэншилд тод мөрөө үлдээсэн нүүдэлчин монголчуудын бүтээсэн гайхамшиг төв соёлын нэг болох уран хадгалал нь чамин тансаг хийц өнгө бэлгэдлийн гүн гүнзгий утга агуулгаараа дахин давтагдшгүй өвөрмөц хэв шинж бий болгон зөвхөн Монголынх гэж нэрлэгдэх уран хадгаллын бүхэл бүтэн түүх бичжээ. Хатгадаг, ойдог шиддэг энэ урлаг хаанаас хэдэн үеэс гарваа гэж үзэх юм бол эхлээд энэ нүүдэлчтэй гаргасан. Нүүдэлч гэдэг нь энэ Төв Аз тэр дундаа Монголын их өндөрлөг энэ хээр талын одоо хүлэг морин анх эдлэгийн тэргэлсэн малыг гаршуулж авч ясан одоо нүүдэлч болчтой өнгөдөөц хэсэгтэй. Яг үхээр энэ малын одоо арьс, шир одоо энэ бүхнийг булгаар боловсруулж за тэрийг нарийнхан зүсээд, нарийнхан утас шиг одоо зүсээд шүвгэлж эхэлж гатгаад одоо манайхын шүв хэрэглэсээр л байна шүв. Тэгээд тэрлүү ингээд сүлбэж оруулж ингэж яах. Бол оёхын эхлэл юм. За энэ бүхнээс ингээд үүдэх юм бол ойж гатахын одоо эхлэл бол бүр эртний үеэс эхэлтэй. Сүхбаатарын оюундар Монгол уран хадгаллыг өвлөн дээж, хадгалан хамгаалж, уран бүтээлээ тасралтгүй төрвж яваа өнөө цагийн сурвалсан хадгалчдын нэг Хинтээ аймгийн Нориулын сумын уугуул ардын зураач Ядамсрун ган охин Туяа гэсний гарын шав. Авьяас чадвар хичээл зүтгэлээрээ багшийн анхаарал төртөж оюутан байхдаа гэрт нь амьдрах болжээ. Энэ хувь заяа түүнд их өв соёлын уурхай болсон эрхэм гэр бүлийн нэгэн гишүүн мэт амьдарч тэднээс суралцах алтан боломж олгосон юм а. Урлагийн хүмүүс болохоор хүний хүндлэн одоо ингээд зураг зурж сууж явах чинь садаа болохгүй би чи нэг хөрөөнд нь амьдэрдэг гэсэн байхгүй. Тэгээ асуух юм байвал өрөө рүү ороод асуучна. Тэгэл даалгавар сайн хийгээл явж исэн. Маш их мэдж авсаа тэднийд бол. Тэгээ харж үзэх юм ихтэй цоглуулгатай айл байсан. Ерөөсөө энэ музейд байгаагүй нарийн ойдолтой юмнуудыг би тэднийд л харсан. Тэгж одоо нүдэ нээсэндээ. Оюундарын уралсан хадгалал нь материал, утасны сонголтоороо эртний хэв маягийг ирэхгүй санагдуулам. Зөөлөн тансаг өнгөний зохицол нь мэрэгжлийн уран бүтээлчийн нарийн мэдрэмжийг илтгэн харуулна. Өнгөнд их учиртай. Өнгө чинь ерөөсөө ямар өнгөтэй зохицох уу, яаж уусгах гоё болох уу? Ер нь байгалийн өнгө шиг тийм сайхан өнгө л ховор юм байна л гэж боддог юм. Байгалийн өнгө л давтагдчихгүй хүнд их гоё санаа өгдөг, бүтээл их гоё болдог. Ардын зураач Ядамсрун ган гэр бүлийн зүслэн. Энэ гэр байшинд оюундар буураа ээж хэмээн дуудах болтлоо дотонссон өндөр багш Луниатага ардын гар урлалаар бүтээл төрвөн аштын зам мөрөө тодорхойлжээ. Ер нь хүний хийсэн юм бүтээлүүдээс л ерөөсөө хүн чинь суралцаад явчихдээ юм байна. Хийсэн бүтээлүүд тэгээд цог хийж байгаа Леониготой хийжсэн бүхэн л над дээрөөсөө сургуул болж исэн байлээ. Монгол уран хадгаллын хөгжлийг урлаг судлаач доктор Бат сайхан эртний үе, их Монгол улсын үе, буддизмын үе, социализмын үе, орчин үе гэсэн түүхэн үечлэлд хуваажээ. Евразийн бүс нутгаас олдсон хамгийн эртний нэхмэл хадгалал эдлэл нь манай эртний өмнөх 5-аас 7 дугаар зуунд холбогдох Пазарикийн дурсгал юм. Энэ нь зүүн талаараа манай улсын нутаг дэвсгэр Монгол Алтайн улс, гол цөм нь одоогийн Оросын холбооны улсын Алтайн бүгд найрамдах улсын харьяанд багтах нутаг дэвсгэрээс илэрчээ. Ур хийц хадгалалтаараа дэлхийд гайхагдсан Монголын хамгийн эртний хадгалал эдлэл
Төв аймгийн Батсүмбэр сумын ноён ууланд байрлах Хүннүүгийн ноёлох овог аймаг Шаньюн удам ухсааны оршуулгын дурсгалаас олдсон. Хүн гүрэн бол Монголын анхны тулгар төр. Хүннүүчүүдийн эргэлж байсан аж ахуй, амьдралын хэвшил, өнөөгийн малчин монголчуудынхаас ялгархгүй өсөж төрсөн орчин бидний ихтэй ижил байсныг судалгааны баримтууд нотолж байна. Түүнчлэн хүннүүчүүд удмын сан, генийн хувьд монголчууд бидэнтэй хамгийн ойр болох нь байгалийн шинжлэх ухааны үр дүнд баттай тогтоогдсон. Тиймээс хүннүү бол Монгол, Монгол бол хүннүү юм. Монголчуудын эртний өвөг хүннүү нар өрн дорны холбосон их гүрэн байгуулж дэлхийн түүхэнд тодмор үлдээсэн. Хүндрэлтний хөгжил дэвшилд Грек, Ром, Хятад, Месир зэрэг аль чиртний улсаас тутахгүй хөв нэмэр оруулжээ. Тиймээс ч хүннүүгийн түүх соёл хэдэн зууны тэртегээс гадаад дотоодын эрдэмтэн судлаачдын анхаарлыг татсаар ирсэн. Евразийн өргөн уудам нутгаас хүннүү нарт холбогдох 7000 гаруй булш оршуулга илрээд байгаагийн дийлэнх буюу 5000 гаруй нь тэдний голомт болох Монгол улсын нутагт байна. Харин үлдсэн хэсэг нь Оросын холбооны улсын Бурайд улс, Алтан хязгаар, бүгд наримдах Хятад ард улсын Өвөр Монголын Орд ус, Хөөхнүүр, Дундад Азийн 7 голын хөндөй зэрэг газраас олджээ. Хүнүүчүүд бол монголчуудын өвд эцсийн эцсийн хамгийн анх эхлээд төрт улс байгуулсан, тулгуур төрийг байгуулсан гэдгээр бол бидний хувьд бол маш чухал. Хатуу хөрс бүхий газрын гүнд хагас цэвдэгт орчинд харьцангуй сайн хадгалалтай учраас ноён уулын дурсгалаас органик олдвор их хэмжээгээр илэрдэг. 1923-аас 1925 оны хооронд Козловын судалгааны анги хэмээн нэрлэгддэг Оросын шинжлэх ухааны академийн Монгол төвдийн шинжилгээний анги энд анхны малтлага хийсэн юм. Тухайн үед ширдэг, даавуу, нэхмэл хатгамал эдлэл, хувцас сэргэлэл зэрэг ховор эдвэлгийн зүйл олдсон нь дэлхийд алдарсан. Тэдгээр олдруудын ихэнх нь Оросын холбооны улсын Санкт Петербург хотод байрлах алдарт Эрмитажийн музейн алтан сан хөмрөгт хадгалагдж байна. Ноён уул нь Монголын хамгийн анхны дэлхийд танигдсан археологийн дурсгалт газраар нэрлэгддэг юм аа. Дийлийнх нь бол булшны тэр бунхан, модон бунхны ханыг чимэглэж исэн чимэглэл болов уу гэж таамаглаж байгаа юм нэхмэл эдлүүд байдаг. Перс юм уу, Грек, Бактер гаралтай юм эдвэлгийн зүйлсүүд нэхмэл эдлүүд маш дийлэнхийн эзлэн. Тэрнээс зарим хэсэгт нь бол энэ хятад торгон эдлүүд байгаа. Хятад торгон эдлүүдэр бас ийм хатгамал хийсэн өнгийн утсаар юм хатгамал хийсэн эдлүүд байна. Эдгээр нь бол магадгүй хүнүүчүүдтэй илүү холбоотой болов уу гэж би бол хувьдаа таамаглаж байна. Хүннүүгийн дурсгалаас олдсон эртний ширмэл ширдэг нь Монгол нутагт уран хатгамал хэрхэн хөгжиж ирснийг тод томрон харуулах өнөөдөр мэдэгдээд буй хамгийн эртний урлагийн бүтээл юм. Эсхийн ширмэл ширдгийг ихэнх тохиолдолд хүннүүгийн язгуу хүртний булш мөнхний шалан дээр дэвсдэг байсан нь малтлагын явцад тодорхой болсон юм аа. Нүүдэлчдийн сэтгэлгээ гүн гүнзгий шингэсэн, үлэмж сайхан хийцтэй, зээгт наамал бүхий эсхийн ширмэл ширдэг нь бүхэлдээ монголчууд бидний өвөг хүннүүчүүдийн бүтээсэн гайхамшигт өв билээ. Ноён уулын 6 дугаар гушлаас хамгийн анх 1924 онд олдсон байдаг. Энэ бол 2 бүтэн ширдэг олдсон. Тэрнээс гадна олон тасархай ширдэгнүүд жижиг өөр булчнуудаас олдсон байгаа юм л да. Тэгээд 2 бүтэн ширдэгний хувьд бол маш их алдаршсан. Нэг ширдэгний хэсэг нь бол одоо манай Монголын үндэсний музейд байна. Нэг бүтэн ширдэг болон нэг тал ширдэг бол одоогоор Оросын холбооны улсын Эрмитаж музейд хадгалагдж байгаа. Тэгээ энэ ширмэл ширдэгнүүд бол яхахгүй хүнүүчүүдийн өөрсдийн бүтээл гэдгийг бол олон судлаач нар, олон эрдэмтэд бол батлан хэлдэг. Ямар учиртай юм бэ гэхээр бол энэ ширдэгний бол их биеийг нь бол монголчуудын одоо уламжлалт эсхий гэр хийсэн байдаг. Тэгээ энэ ширдэгэн дээр байгаа хээний одоо онцлог бол 4 төрлийн амтан 2-2-ороо хоорондоо ноцолдож, зодтолж байгаа. Эсвэл бол шовуудтай төстэй төрлийн одоо грифин гэдэг л дээ. Тийм далавчтай аратан бол бугуйн уруун дээр оцож байгаа ч юм уу иймэрхүү төрслөл байдаг. Энэ төрслүүдийн хувьд үдсэн ч гэсэн энэ ширдэг бол яхахгүй хүмүүчүүдийн бүтээлээ. Хүмүүгийн үед бол энэ амтны загварт урлагийн ийм мотив бол маш их дэлгэрсэн гэдэг нь бол бусад олон одоо олдвор эдлийн зүйлсээс батлагдчих байдаг. Монголчуудын хэрэгэлдэг ширмэл ширдэг бол хатгамлын бас нэг онцлог төрөл гэж үзэж болохоор юм байна. За ширмэл ширдэг бол
зөвхөн одоо Монгол туурхтан ард түмнүүд хэрэгэлдэг. За түүнээсээ гадна тэр материал дээр бий болж байгаа дүрсээ бол зөвхөн одоо хосмолжин буюу параллел дүрсээ зураасаар илэрхийлдэг ийм онцлогтой сайхан урлаг байгаа. За энэ бол одоо энэ оёдол хатгамлын төрөлд нүүдэлчин монголчуудын оруулсан ер нь бол онцлог хувь нэмэр гэж үзэж байна. 1924 оны ноён уулын археологийн судалгаагаар эсхийн ширмэл ширдгээс гадна хувцсны үлдэгдэл олдсон. Тэнд хоёр төрлийн дээгүүр өмсөх хувцсны хэсэг, хоёр төрлийн өмд, гутал, гутлын үлдэгдэл, гутлын оймс болов хэмээн таамаглаж байгаа хувцсны хэсэг олдсон. Өмдний хувьд нүүдэлчдийн өмсдөг шарваар өмдтэй их ойрхон. Нэг өмд нь цулгаа энгийн давуу материалтай, нөгөө нь өвдөгний хэсэгтэй хатгамалтай. Мөн оймсны хараа нь чамин тансаг хатгамалтай. Эдгээр олдврууд хүн нүгийн үед хатгамал өндөр хэмжээнд хөгжиж байсныг гэрчилж байна. Тэн дотроо бол бас энэ хатгамалууд нь бол дэлхий дээр одоо олдсон ийм хатгамал эдлүүд дотроос хамгийн сайн хадгалалттай, хамгийн том хэмжээтэй, дээр нь бас маш уран нарийн хийцтэй тухайн эдлүүдээр байгаа энэ зураг дүрсүүд гэх чинь л бол маш олон төрлийн үйл явдлыг өгүүлсэн байдгаар бас маш чухал юм байна. Тийм учраас ч гэсэн энэ зарим эдлүүдийг бол манай Монголын үндэсний одоо соёлын үеийн хосгүй үндэд бүртгэж авсан байгаа. Хүннүүгийн үеэс хойш ч Монгол уран хатгамал тасралтгүй хөгжсөөр ирснийг гэрчлэх Түрэг, Уйгур, Кеданы үеийн дээл хувцснууд Монголын үндэсний музейд хадгалагдаж байна. Тухайлбал Кеданы үеийн эсхий дээл нь оёдлын олон төрлийг өөртөө багтаажээ. Цагаан шан зэсгийн дээр маш нарийнхан нь одоо дээр нь бор эсхийг зэглэж ингэж аж өгсөн байгаа. Тэрнээсээ гадна мөн одоо гадна талын хөвөг нь бол одоо цагаан өнгийн хоньны насаар ингэж ирчлэж хөвөлж ойснороо энэ бол тухайн үеийн монголчуудын уламжлалт гар бол нэгээс нөгөө дамжиж шилжиж өнөө бидэнд уламжлагдж ирдээ гэдгийг бол гол нотлохоо олж өгч байгаа маа. Их Монгол улсын үе. Энэ үед хамаарах хатгамал эд үлгийн зүйлс Монголын үндэсний музейн сан өмөрөгт бий. 2003 онд Хинтээ аймгийн Дэлгэр хаан сумын нутаг Бухын хушуу гэдэг газраас Монголын үндэсний музейн археологчид 13 дугаар зууны үед хамаарах язгууртны 3 төрлийн дээд олж илрүүлсэн. Эдгээр нь монголчууд дээл хувцаа, гоёлын, өдөр тутмын, ан ав, цэрэг байлдааны зориултаар төрөлжүүлэн урлаж, эдэлж хэрэглэдэг байсныг гэрчилж байна. Гоёлын дээлний ингэр ханцуй хормон хэсэгт зээглэн ойсон хээнүүд нь 1 мм-ийн ч зөрөөгүй яг адилхан хэлбэр хэмжээтэй байжээ. Дээлний их загварыг Монголын үндэсний музейн захиалгаар нэг-нэгний харьцаатай хуулбарлан өнөө цагийн уран үйлчин дарс сүрэнгээр хийлгэсэн нь энэ юм. За бидний хамгийн сайн мэдих одоо уртгийнхны маш их өмсөж байгаа юм гоёл хийтэд хэлж байгаа. Энэ дийл гэхэд бол түрүүчийн бид нар ярьсан тэр зэгт наамлын хамгийн том төлөвлөл. Дээдлэлд нь өнгөн тавьсан зэг гэхэд бол буруу зөв эрчтэй байгаа. Одоо алтан утсыг эрчлээд буруу зөв эрчтэй эрчлээд тэрийгэ дарж ойж тухайн одоо гоёл хээнүүдэд дарж ойснороо хамгийн гол онцлог байгаа. Тэгэхээр ингэж ойснороо бол энэ дийлний үнцэн нэг талаараа нөгөө талаараа бас өөрийн гэсэн өнгө төрхийг бол бий болгож өгсөн. Олон оёдлын төрлийг ашиглах боловч одоо бид нар нэг үндсэн зэгт наамл хийдэг доор нь одоо хатуулгадаг үндсэн ихээ бэлддэг энэ аргуудыг бүгдийг хийгээд дараа нь одоо хооронд нь наагаад эргүүлээд нөгөөдгөө үндсэн их материал дээр оёод гадна талаар нь зэг гэдэг энэ үндсэн арга технологиг тэртээ 13 дугаар зууны үед яг өнөөдөр бидний хэрэгж байгаа арга техник энд хөгжиж одоо өөрийн гэсэн өнгө төрхийг олцсон байсан байна гэдгийг энэ үзмээс бүрэн харж болох утса байгаа. Бухын хушуунаас олдсон дараагийн дээл нь магнит торгоор хийсэн мөн л 13 дугаар зууны язгууртны дээл. Хэхвар гоёл чимэглэл багтай болохоор өдөр тутамдаа өмсдөг байсан хэмээн таамаглаж байна. Торгоны хэн дундад Азийн соёлыг илтгэдэг. Дээлийг одоо бүтээсэнд торны байдлаас харахад энгийн одоо жир хүний хэрэгжилжсэн дээл биш гэдэг нь бол харагдаж байгаа. 28 хуниастай дээл байж байгаа. Энэ нь юу гэхээр тэр одоо мөр мал унах тухайн одоо ан авт хийхэд энэ хүн өдөр тутамдаа өмсч байсан болов уу гэхээр ийм үзэж болохоос дээл байгаа. Энэ хөдөлгөөнд саадчлуулахгүйгээр ийм хөрөм цонцлогтой. Дээр нь бол энэ хоёр дээл маань хоёулаа бид бүхний хэлцэнснээр бол магнит торго торгон дээлнүүд байгаа. Яагаад гэж хэлж байгаа юм гэхээр энэ бол шинжилгээнд өгөөд үзэхэд бол энд утаснуудаас нь бол магнит алтан утас гарч байгаа. Юан гүрний үед ч гэсэн одоо монголчууд одоо хар хорон хотод
Ираны болоод одоо Дундад Азийн хүмүүсээр торог нөхөжсэн юм мэдээ осруулж үлдсэн байдаг. Тэгэхээр энэ материал маань Монголд хийгдсэн үү? Нэг бол Дундад Азиас ирсэн үү гэдэг нь нөлөөнөө бид тодорхойгүй боловч энэ бол тухайн хүмүүсийн соёлын нөлөө бол бие биендээ шингэж уусч ижээ гэдгийг бол эндээс бүрэн харж болохоор байгаа. 13 дугаар зууны үед одоо тэнд амьдарсан ард түмний маань өв соёл ямар өндөр хэмжээнд хүрсэн байсан бэ? Гар урлаг ямар өндөр хэмжээнд хүрсэн байсан бэ гэдгийг одоо илэрхийлж өгдөгөөр хамгийн гол онцлог байж байгаа. Монголчуудын хувцас хэрэглэлд өөрийн өнгө төрх, байр сууриа эзэлсэн уран хатгамал нь он цагийн нөлөөгөөр улам боловсронгуй болон хөгжиж, оюун санаа, сэтгэлгээний ертөнц рүү халин, шашин, соёлын үнд зүйлсэд шингэн урлагийн бүтээл болон хөгжижээ. Буддизмын үе. Монгол уран хатгамлын хөгжилд буддийн шашны нөлөө асар их. Хатгамлын өнгө, хээ, бэлэгдэл нь бүхэлдээ буддийн шашны шүтээн урлалаас ихтэй. Тиймээс ч өнөө цагт хадгалагдсан үлдсэн хосгүй үнд бүтээлүүдийн ихэнх нь бурхан шашны эд үлгийн зүйл байна. Судлаачдын тэмдэглэснээр Монголд 19-р зууны сүүл 20-р зууны ихэнх үед уран хатгамал урлагийн бүтээлийн хэмжээнд үнэлэгдэн хөгжлийнхөө оргилд хүрчээ. Энэ үед хамаарах зээх наамал, уран хатгамал бүхий урлагийн бүтээлүүдийн дээж нь эдүгээ зан узрын нэрэмжит дүрслэг урлагийн музейд хадгалагдж байна. За манай музейд бол хадгалагдж байгаа нийт зээх наамлын бүтээлүүд нь бол 19-с 20-р зууны үед цаг нь холбогдно. За эдгээрээс болоод хэд хэдэн бүтээлүүд бол хосгүй үнэтэй бүртгэгдсэн байдаг. Зог тохон тэнгэр уян балдан лам гэдэг бүтээл маань одоо бусад зэвүүдээс онцлог төрөл нь бол онцлог зүйл нь бол энэ маань өөрөө толгоон гоёл бол хүзүү шагаан чимэглэлүүдийг хийсэн эрдэнэ зөвлүүдийг оруулж чимгэснээр энэ илүү онцлогтой. Торгон дээр торгоор оруулж байгаа учраас энэ маань өөрөө өнгө будгийн гайхамшигтай хоршил уулдаг. За яг дүрслэлийн хувьд бол мэдээж энэ одоо Балдан лам гэдэг бурхан маань өөрөө одоо зөөлөн дүртэй бол одоо цагаан дархийг байдаг. За одоо тогшин дүртэй болохоор энэ Балдан ламд хуйлдаг гэж одоо номлолтны шашны номд номлодог. За буддизмын үе бол хатгамлын урлаг одоо монголчуудын түүхэнд хамгийн одоо өндөр хөгжижсэн ийм үе байдаг. За ялангуяа 19-р зуун 20-р зууны 19-р зуун 20-р зууны ихэнх үед бол бүр хөгжлийнхаа одоо өндөр түвшинд хүрж исэн гэж ардын зураач доктор Чөлтөмгой бол тэмдэглэжсэн байдаг юм аа. Дүрслэг урлагийн музейн үндэсний сан хөмрөгт нийт 20,000 орчим үнцмөр байгаагийн 60 гаруй нь хосгүй үн төвийн жагсаалтанд бүртгэлтэй. Тэдгээрийн дунд зээх наамал, уран хатгамал бүхий бурхан шашны бүтээлүүд томоохон байр суурь эзэлдэг. Энэ Дүүнхрийн хот мандал гэдэг бүтээл бол одоо хар зургийг зурсан буюу тэр хүнийх нэр нь бол тодорхой. Үйлчлтийн нэр бол төдийлөн тодорхой биш. За энэ бүтээлийг бол одоо хас гомб тавхай бор гэсэн улсууд хар зургийг гаргасан. За энэ хот мандал гэдэг бүтээл маань одоо 1998 онд Монгол улсын засгийн газрын тогтоолоор одоо Монгол улсын хосгийн үнэтийн зэрэглэлд тооцогдсон ийм бүтээл. За энэний хэмжээ бол одоо нэг 2 м 50 см харьцсан 2 м 50 хэмжээтэй юм дугуй хэлбэртэй. Одоо бурхны орныг дээрээс харсан зураглал гэсэн үг. Одоо нэг тойруулаад бол одоо тав мах бодыг бэлэгдсэн өнгө бүрийн хээ торг болон амтны чимэглэлээр ингээ маш нарийн хэмжээтэй чимгэлж өгсөн. Бүгд ерөнхийлөн захирах сайд Намнан сүрэнгийн тушаалаар 1913 оны 7 дугаар сард их тагин дондог дуламд 100 лан мөнгөн шагнал олгож Богдын ордны дэрэгдэх Сангаа аймгийн уран хатгамалчин, баримлчин, дархан, гуталчин зэрэг 120 орчим урлаачийн хэргийг хариуцуулсан тухай түүхэн сурвалжид бичсэн байдаг. Тэдгээр урчуудыг хас гомб, пунцэг очир, жүгдэр, тавхаа нарын урчууд ахлан ажиллаж байжээ. Хүрээнд бол нийтдээ 130-аад одоо урчууд байсан. Одоо өндөр гэгийн зан узрын үеэс тэдгээр урчууд маань бол одоо тухайлсан одоо хийж байгаа үйлээс шалтгаасан одоо баримлч, хатгамалч гэх зэрэгээр одоо ангилагдаж тэгээд тус бүрдээ бол өөр өөрсдийн гэсэн одоо хариуцсан даамалтайгаар ингэж ажиллаж ирсэн байдаг. За тэр дундаас бол тавхаа зураачаар удирдуулсан, хас гомб зураач нараар удирдуулсан их сангийн бол 24
уран үйлчин эмэгтэй байсан. За тэдгээр эмэгтэйчүүд бол зэхт наамал болон одоо хаан хатны өмсгөл хувцсыг гайхалтайгаар урлаж бүтээж исэн байдаг. За тэгээд тэдгээр урчууд маань одоо энэ үүлээ хаана хийж исэн бэ гэд ярих юм бол одоо бидний байж байгаа энэ Богд хааны ордон музейн одоо бүрэлдэхүүн хэсэгт багтж байгаа зуны сүмүүдийн нэг одоо хэсэг болох одоо бид нар бол зэхт наамлын сүм, торгон зургийн сүм гэд нэрлэлчихсэн байгаа. Энэ найдан сүмийн одоо өмнө талын хоёр жижиг сүмд бол бас үүлээ урлаж бүтээж исэн гэсэн ийм баримт бол үлдсэн байдаг. За тэгээд энэ үйлчлэлт маань бас байнга одоо энэ ордны одоо сүмд бүтээгээд байсан бол бас биш байдаг. Хүрээний ойролцоо бол баруун урд, зүүн урд хэсэгт нь бол хороодууд байсан. Одоо Дайчин вангийн хороо, Овонгийн хороо гэх мэт хороодууд байсан. Тэдгээр хороодуудад бол үйлчин эмэгтэйчүүд манаас бол орчиж суудаг байсан. Тэр хороодууд бол ерөнхийдөө одоо хар борчуудын буюу одоо игэл хүмүүсийн буюу одоо шашны одоо сахил санвааргүй хүмүүсийн оршдог ийм хороодуудад сууж ижээ гэсэн бол мэдээ байдаг. За тэгээд энэ үйлчин эмэгтэйчүүд маань бол зөвхөн одоо хааны ордонд зориулж шашны зан үйлд зориулж энэ гайхалтай бүтээлээ бүтээхээс гадна хүрээнд байсан тэр хүмүүсийн бол хувцс хэрэглийг бүтээх гэх мэт олон ажилд оролцож исэн нь бол өнөөдөр бидний одоо монголчуудын гоо сайхны одоо таашаал гоо сайхны мэдрэмжид нөлөөлөх үс тэр их соёлыг бол бидэнд үлдээсэн гэж хэлж болох юм. Авьяас бэлгээрээ нутаг усандаа гайхагдсан урчуудыг Богд хаан дэрэгдээ авдаг байлаа. Тиймээс их дагнын удирдлагад ажиллаж байсан урчууд нь халах 4, шав 5 аймагаас ирсэн алдарт суутай шилэгдмэл хүмүүс байж. Монгол уран хатгамлын сурвалсан бүтээлүүдийн дийлэнх нь идүүгээ Богд хааны ордон музейд хадгалагдж байгаа нь ч үүнтэй холбоотой. Тэр дундаа 8 дугаар богдож явцсан дам худагт болоод их дагн дондог дулам нарын эдлэж хэрэглэж байсан бүхэн ордны урчуудын авьяас бэлгийг өнөөгийн бидэнд гэрчлэн харуулж байна. Хаан хатны өмсгөлийг бол одоо хамгийн түрүүнд дурдж болно. Хатны Монгол гутал байдаг. За энэ Монгол гутал бол өдгөө жуулчдад Монгол үндэсний одоо соёл хувцсыг одоо таниулахын сацуу энэ уран хатгамалчдын ямар гайхалтай уран байсан бэ гэдгийг харуулах нэгэн одоо юм онцгой үзмэр болж идэг. За Монгол энэ гуталд бол Монгол үндэсний зөв орой хоёдлыг гайхалтай ашиглаж зурсан одоо зурагнаас ялгархааргүй өнгө бодгийн дагнаас уусгалыг бол гаргаж өгсөн юм онцлогтой гутал байдаг. За мөн Дондог дулам хатны мөргөлийн үедээ өмсөж байсан тоорцгон малгай, бүрх малгай бол хадгалагдж идэг. За энэ малгайнуудад маш жижиг хэмжээний хорхоо сувдыг одоо нарийн ашиглаж одоо нүсэр гайхалтай чимэглэлүүдийг хийсэн байдаг. За мөн туузан чимгүүдийг бол энэ бүрх малгайд ашигласан байдаг. Энэ нь орчин цагт ашиглагдж байгаа одоо үйлдвэрийн аргаар хийцэн туузнаас ялгархааргүй ийм гайхалтай хэмжээнд байдаг. За тухайн үед бол энэ тууз чимгийг бол ордны уран гартаа үйлчлэлт маань бол өөрсдөө одоо хийж бүтээж исэн байдаг. Энэ гурван торцгийг үзэхэд тэр сампин зангидсан хэсэг эсвэл одоо хааны хантаас хатны хантаазын тэр жижиг сувдуудыг өдий хүртэл яг дуурайлгаж хийсэн ийм тохиолдол одоогийн байдлаар гараагүй байна. Сүүлийн үед бол урчууд дуурайлгаж хуулж одоо тэр ур чадварыг мэдхийн тулд судалж хийж үзэж байгаа боловч энийг бол үнэхээр дахин давтаж хийхин аргагүй бас үнэхээр хүн хийсэн хэд хэцүү тийм технологи нарийн ажиллагаатай юм байна гэдгийг бол хүлээн зөвшөөрч байгаа. Их дагнын удирдлагадор ажиллаж байсан үйлчин уран хатгамчдын нэрс хуучны зарим ном хэвлэлд дурддагдсан байдаг. Гэхдээ яг энэ сурвалсан бүтээлийг тийм нэртэй үйлчин урсан юм а гэх нарийн мэдээлэл бараг байхгүй. Он цагийн ихээр нэр нь мартагдан бүдгэрсээр хийсэн бүтээл нь л үлдэж хоцорчээ. Одоо махан бигтэй игэл хүн одоо тэр бурхны дүрийг бүтээж байгаа гэдгээр бол бас өрнийн урлагаас ялгаатай онцлогтой тал нь хэм бол тухайн урлаач, зураач маань одоо нутрийн тэмдгээ үлдээх нэрээ тавихыг бол бас юм цээрэлдэг байснаас улбалаад өдгөө бидэнд бол бас нэг бүрчлэн нэр нь бол бүтээлүүд дээр бас тодорхой үлдээгүй байдаг. Нэр нь мэдэгдэж байгаа цөөн хэдэн уран хатгамчны үр удам өнөө хүртэл Богд хааны ордон музейтэй холбоотой байдаг. Тэдний нэг нь удам угсаагаараа Богд хаанд хүчин зүтгэж явсан уран хатгамж агсан долгорын зэхүү, соёлын гавьяа зүтгэлтэн Эрдэмтэн зохиолж нацагд орж байгаа юм.
өндөр өвгдөөс эхлэл богдуудын 4-р богдын үеэс эхлэл шадар 2 дотно явцгаас юм байлээ. Хамгийн одоо холон цог эцэг эхлэл богдын өндөгийн сүргийн даамал байсан. Тэгэл удаах нь бол бас л одоо жас гэж байдаг шүү дээ. Богдын одоо их сан жасын тэнд бол бас нэлээд томхон алба хашдаг юм байж. Яг миний ээжийн эцэг Шаравдорж гэдэг хүн богдын нөгөө жижиг хөлгийн даамал байсан. Тэгээ ээжийн өргөж авсан одоо ээжийг өргөж авсан лувсан фунцэг дахилчвал богдын одоо хамгийн дотн үнэнч зүтгэлтэн байсан. Батсан гэдэг цол өргөмжлөгдөж байсан. Энийг их ээжийн талынхан нагцынхан ийм богдуудын дэргэд албаашдаг 2 шадрын явсны хувьд манай энийг их бага залуу 13 настайгаас эхлээд өөрийнхөө ээжийг дагаад богдын ордонд дагалдаад тэр үйлчин, уран үйлчин, урлах, оёх бүтээх тэр үйлсэд нь хүчин зүтгэж байсан юм байна. Тэгээд би бол залуу өдөр насндаа их ажиггүй явж л дээ. Зүгээр сонсоод өнгөрснийг ухаанда найдаа тэгээд нэг тэмдэглэж авсан тэр юм байхгүй. Сонсоод сэтгэлд үлдсэн тэрийг л одоо би энд хөрнөг ярьж байна. Тэгэхээр энийг ихийн долгорын ярьснаар бол богдын ордонд бол одоо их дагны шууд удирдлагуудаар 50 гаруй уран үйлчин, ойдлчин гэх юм уу та өсгөөчүүд алба хашдаг байсан. Тэрний 25 нь дотоод ойдлчин гэдэг. Тэр дотоод ойдлчин гэдэг нь бол байнгын одоо үйл мэдгэдэг, уран бүт бурхамч байдаг, үйл мэдгэдэг, уран хатгамд үйлддэг тийм үүтэй. Тэрийг бол эднүүдийг байнга удирдан чиглэл зохион байгуулдаг их дагн дандагдуулан байж л дээ. Тэгээд манай энэ 13 настайгаас ээжигээ дагаж богдын ордноор орж тэгэж явж байхдаа тэгээ сүүлдээ тэр 50 ойдлчдын дунд нэг эхний 10 торхой хэмжээний тийм үйлчин болсон байл, ойдлчин үйлчин байсан. Уран бүсгүйчүүдийн ихэнх нь гэр бүлээрээ богд хаан их дагинд үйлчилдэг байлаа. Нөхөр нь төрийн хэрэгт дэм болж гэргийн үйл урлан хааны ордны хаяа бараадан амьдарч байсан жишээ олон бий. Өв дамжсан уран хатгамалчид болох хишигт долгор сүрэн их охин хоёрч тэдний нэг. Хишигтийн нөхөр лувсан хааны ордонд манж, төвд, хятад хэлний худалдааны төлөөлөгчөөр ажиллаж байсан. 1913-аас 1914 оны хооронд сайн ноён хаан намнан сүрэнгийн удирдлагадор Монголын тусгаар тогтнолыг хүлээн зөвшөөрүүлэх зорилготой Санкт Петербург явсан 26 хүний бүрэлдэхүүнтэй төрийн анхны ажилтнанд багтсан хүн юм. Лувсан хишигт нарын ганц охин долгор сүрэн нь бага балчир наснаасаа үйл урлах ухааныг ээжээрээ заалган өсөж том болоод мөн л хааны ордны уран хатгамалч болсон байна. Долгор сүрэнгийн зэ охин ичин хорл эмээ нарынхаа талаар олон баримт зөвлүүлжээ. Нагц талын 2 эмээ маань өндөр эмэг их хишигт миний эмээ долгор сүрнээр богд хааны уран хатгамалчд байсан. Тэд маань Цэцэн хаан аймгийн Орлон шууны хүмүүс зээгт наамал уралдаг, бурхан уралдаг тэр урлаач нар болохоор зэрэг жилийн 4 удирдалтаар эндээ ингэ шавлан суугаад ажиллаа хийгээд ингэж байж идэг. Төвд тоогооч нар гээд гэртэнд байж байгаад хоолыг хийж өгдөг. Тэгээд тэрийг ингэж иддэг. Идээд хоолоо идэх завгүй байж байгаа бүр ингэж юмдаа ингэж шимтээд хөлөө ингэж хөлдөөчдөг байсан гэж байгаа. Тэнд байсан урлаачд болохоор зэрэг жилийн 4 удирдалтаа тэгэж хагаад ижлэгийн ингээ хувцаар гоёод тэгээд бас ингээд тодорхой хэмжээний цалин бөнлөг өгдөг. Тэгээд тэр нь хүний аягүй тийм ихтгэл даасан цаг нараа аягүй сайхан барьдаг. Дээр нь тэд нар биш дээ. Зүгээр ингээд нэг юмаа ингээд оёо сууж авахгүй. Тэгээд тэр оёглоо хийгээд ингээд явж байж байгаахын хажуугаар ингээд өөртөө бас нэг сайхан юу яадаг. Ингээд бүгдээрээ тойрч сууж хагаад майн мэгзэн ингээд дандаг дулам хатантай ингээд хамтдаа майн мэгзэм ингээд уншаад тэгээд
дараа нь ингээд үйлдэл үрцсэндээ ингээд ордог тийм байсан байлээ. Улс төрийн хэл сэлмэгдүүлэлт Богд хаанд хүчин зүтгэж явсан хүмүүс тэдний гэр бүлийг дайрч удам дамжсан үйл урлах ухаан ор мөргүй тасрахад хүрчээ. Имэг их хэсэгт маань имээ долгор сүрэнд бол өөрийнхөө гарын дүү хамаг имийг ингээд заагаад өвлүүлээд үлдээсэн байсан бол одоо ингээд октоодтай ингээд өгөөгээ тэгэхээр зэрэг тухайн үед ингээд жоохон хилмигдүүлэлт ч юм уу шарын шашныг үздэггүй тийм яг ардын хувьсгалын тэр үеэр чинь бас нэг жоохон эвгүй байдалтай болоод ирчихсэн. Шарын шашныг үздэггүй, бурхан дахлыг үздэггүй. Тэгэл 1924 оноос ахвал хилмигдэлт үүсчихсэн болохоор зэрэг. Тэгээ 24 оны хилмигдэлтээр манай л усан өвөө маань хилмигдээд тэгээд нас орцчихсэн юм байлээ. Тэрнээс хойш ер нь их олон жил тийм хилмигдүүлэлтийн хаар шуурга ер нь манай гэрхнийг их нөмөрсөндөө. Тийм байсан болохоор зэрэг хэдийгээр ингээд үр хүүхдтэй цуснаас цуснд ингээд юм дамжуулъя гэсэн ч гэсэн тэрийгэ дамжуулдгоо. Тэгээд энэ үеийн те ийм хэцүү байдлаас болоод та нарт ингээд дамжуулаагүй гэж хизээч имээ маань хэлж байгаагүй. Хүн бурхан ингээд бүтээн гэдэг бол биш үү? Өчиг болгоныхоо занглаасаар ингээд хүн өвднөө. Миний хүүхдүүд одоо бурхан бүтээгээд яах вэ гэж хэлдэг гэсэн. Тэгэхээр зэрэг бидний одоо тийм бурхан бүтээх одоо тийм өв маань нэг нөө ээжээсээ охтуудтай ингээд өгдөг тийм удам нь ингээд тэгж тасарсан байгаа юм. Бурхан уралсан хүн учиг болгоныхон тоогоор зовдөг юм аа гэж хэлсэн эмээгийн үг үйл урлах ухаанаас үр хүүхдээ холдуулсан ч өв соёлоо сэргээн хөгжүүлэх хүслийг нь унтраасангүй. Зэ охин ичин хурал нь уран хатгамал бие даан сурж анхны бүтээлүүдээ гаргажээ. Хэдийгээр яг эмээгээрээ бүх эмээг ингээд нэг бүрчлэн одоо бурхны тэг жайгийн дагуу ч юм уу дистрата ингээд заалгаагүй ч гэсэн надаа ингээд цуснаас цуснд одоо тийм юм үлддэг юм болоо гэж боддөг. Богд хааны ордны уран хадгамалж долгор сүрэн агсны бүтээсэн дорж баган бурхны зээгт наамал эдүүгээ зуны сүмд хадгалагдж байна. Хөх пүүсүү, шар ямбуу артай, шар улаан торгоор давхар захалсан, өнгөнгийн хоргоо торгоор зээглэн нааж, зүйлт чимгийг маш жижиг өвсөн сувд шигтгэн урлжээ. Тухайн үед хорхоо сувдыг хатгамалд хэрэглэхдээ ямааны хилгасаар имэрч нүхэлдэг байсан гэх итгэхийн аргагүй яриач бий. Төгс сайхан тэг хэмжээтэй, уран нарийн хийцтэй дорж баган бурхны зээгт намал манай улсын төв соёлын хосгүй үнд дурсгалын жагсаалтанд багтдаг юм аа. Зээгт намлын сүмд хадгалагдж байгаа дорж баган гэдэг бүтээл бол үнэхээр юм бас гайхалтай бүтээл. Өөр бол одоо манад хадгалагдж байгаа хосгүй үнэт бүтээлүүд бол оёл хатгамлын төрөл зүйлүүдээр бол байна. Жишээ нь бол улаан жамсран гэдэг бүтээл бас хүндэт бүртгэлтэй. Энэ нэлээд том хэмжээний энэ бүтээлийн оёл хатгамлын арга барил бол бас гайхамшигтай байгаа. За мөн дүүнкэр гэсэн бас хүнд бүтээл бий. За эдгээр бүтээлүүдийн оёл хатгамлын арга барилыг бол илүү нэрвчлэн судлах шаардлагатай. Энэ тал дээр бол судлаач бас ажиллаж байгаа. Их тагн ордны урчуудыг өдөр дагуулсан 10 орчим жилд Монгол уран хатгамал хөгжлийнхөө оргилд хүрсэн. Энэ үед хаан хатны хувцс хэрэглэл, бурхтын зээгт наамалд алт, мөнгө зэрэг үнэт металл, шүр, сувд, оюу зэрэг үнд чулууг их хэмжээгээр ашиглаж байлаа. Бүтээлийн ур хийцэж улам сайжирчээ. Чамин тансаг, дахин давтагдчихгүй шин чанар нь өнөө хүртэл үдсэн хүн бүрийн мэлмийг баясгаж сэтгэлийг булааж байна. Тэр буддын шашныг дагаад монголчуудад одоо тэр бэлэгдлийн шашны гэсэн янз бүрийн одоо дүрсүүд маш их хэрэглээнд орж ирсэн. За энэ дүрсийг мэдээж одоо хэрэглэхэд энийг янз бүрийн арга хэлбэрээр одоо материал дээр буулгах, чимэглэх ийм хэрэгцээ шаардлага бол мэдээж хэрэг гарч ирж байгаа. За энэ үүднээс бол хатгамал маань бас одоо хөгжсөн байх нэг үндэслэл болж болох юм байна. Бол өнөөгийн хүний нүдээр харахад биш. Уурсгүй. Зүүнний үзсүр эрэлдэг торгоол ингээд цэглээ явдсан юм шиг. Тийм нарийн байна. Тэр бол томруулдаг шилтэй байж ингэж байна. Тэр үеийн хүмүүсийн тэр нүдний хараа, тэр гатхамлчдын гарын одоо цэх барих тэр салгансан хөдөлгөөн байхгүй. Тэр нүд нь бол ерөөсөө бүр соргисон юм шиг харддаг. Тийм сайхан гатгаа хийж байсан байна. Хурц хараа, торгон мэдрэмж, тэсвэр төвчээр шаардсан эдгээр бүтээлүүдийг хідэн хүн
Хэдий хэрэг хугацаанд хэрхэн урлаж байсан нь өнөө хүртэл үлгэр домог мэд бүдэг батаг, онцгой таавар мэд сонин содон хിവэр байна. Монгол уран хатгамлын гайхамшиг чухандаа энд л оршиж байна уу гэлтэй. Социализмын үе. Ардын хувьсгалын дараа Монгол оронд олон өөрчлөлт гарсан. Уламжлалт, гутал хувцас, эд үлгийн зүйлс нийгмийн шаардлагаар хэрэгцээнээс гарч шашингүй үзлийн нөлөөгөөр шүтээн урлал зогсон байдалд орсон. Энэ бүхэн Монгол уран хатгамлын хөгжилдөж сайн муу олон талаар нөлөөлжээ. Хатгамлын нэр төрөл өргөцсөн боловч уламжлалт хэв маяг нь бүрэн алдагдсан юм. Өв тээгч уран гартнууд уламжлалт урлагаа орхин шин төрлийн хатгамлаар нийгэм цаг үедээ тохирсон бүтээл урлаж байлаа. Хойд хөршийн нөлөөгөөр ширээний бүтээлэг, аягны тавиур, орны хөшиг гэх мэт даавуу голдуу материал дээр битүү хатгамлаар гойж чимэглэх нь охид бүсгүйчүүд гэрийн эзэгтэй нарын дунд хүч төрөн орж ирсэн. Харин мэрэгжлийн уран бүтээлчдийн хувьд байгаль, амьтны дүрслэл, хүний хөрөг зургийг битүү хатгамлаар урлаж эхэлсэн. 20 дугаар зууны сор болсон хатгамал бүтээлүүдийн эзэн нь Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн ардын бэлэг авьяастан Батын Цэрмаа юм. Тухайн үед найрамдалт харилцаатай байсан улс орнуудын удирдагчдын хөргийг Цэрмаа төрийн захиалгаар уралдаг байлаа. Төрийн ажилын үеэр Монголын талаас барьдаг хамгийн сайхан хүндтэй бэлгийн нэг нь хөрөг хатгамал байсан юм. Өнөө үед хөрөг хатгамлыг өвлөн залгамжлах шав төрөхгүй байгаад Цэрмаа багш харамсдаг. Гэхдээ уламжлалт хатгамлыг сонирхох хүмүүсийн доо нэмэгдэж, ээжээсээ өвлөн авсан эрдмээ бусдад түгээх боломж олдсонд талархаж явдаг юм. Одоотой адилхан тэр ширээ сандал одоо юм байхгүй шүү дээ юм. Нөө хөдөөний улсууд чинь тэгэл аргал байна, аргал төвдөг, арга тэрийг хөмрөд секс гээд нэг юм байна тэр. Тэрийг хөмрөд өгчин. Тэгэл би тэн дээр чинь өнөө ширдгээ тавь эшгийн ширдгээ тавиад тэгээ ширдэг. Тэгээ би ч өнөө доогуур нь ороод алгуулчин зүгөө дэш нь гарах гэл ингээд доор нь ороод алга. Дээр нь эсвэл гараад төвч. Одоо нэг тийм л их багасаа тийм юм хийж. Тэгээд манай ээж чинь намайг гүчи байна уу гараад иргэд. Би ээжээс л өвлсөн хүн ер нь эхэлж болвол ардын гар урлаг гэдэг юм. Тэгээ сүүлийн үед одоо юу яагаад хотооронд орж ирээд тэгээд ерөөсөө энэ урлагийн уран бүтээлийн ажил жоохон сонирхолтой байсан болохоор тэр юмаа хий гэж бодоод засгийн газрын захиалгатай юм хийжсэн. Бэлэг дурсгал хийж ирсэн. Тэгээд тийм хийжсэн болоод ер нь одоо миний юм чи одоо ерөөсөө Монгол зуутай байхгүй болчиход байх юм. Одоо миний хийсэн бодвол кубуд байгаа. Орсын холбооны улсууд одоо зөндөө их юм байгаа. Ер нь их юм бэлгэнд явсан. Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Цэрмаа Дунд Говь аймгийн уугуул. Цаг үеийн нөлөөгөөр хөрөг хатгамлаар мэрэгшин ажиллаж байснаас бус багаасаа Монгол уран хатгамал зээгт наамалд суралцсан ардын гар урлалыг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмэр оруулсан гавьяатан. Уламжлалт шашин соёл эргэн дэлгэрснээс хойш зээгт наамал зүү ороо хатгамлыг залуу хойч үедээ заан сургаж олон арван шав төрүүлжээ. Монгол уран хатгамлын хөгжилд үнэлж баршгүй хувь нэмэр оруулсан эрхэм багш Цэрмаа 90 нас зовлож байгаач хатгамлаа урлсан хിവэр. Бидний гэрт нь очиход цоо шинхэн бүтээлтэй өгцсөн юм аа. Тэгээ одоо энийг дуусч байгаа. Ер нь дуусч байгаа юм да. Одоо би ингэж торгоор хүрээлэн тэгэхээр тэгээ жазанд оруулна, жазанд хийн. Хүний сурсан гэдэг бол ерөөсөн баг залуугаас сурсан гэл мартагдана гэж байхгүй. Тэгээд би мартахгүй л байгаад байгаа юм аа. Тэгээд тэтгэврт гарснаас хойш би одоо их олон шав нартай болж байна. Энэ олон жил эднэрт багшилж байна. Миний энэ зааж байгаа энэ зүү орох морох эднэрийг бол одоо сурч байгаа хүүхдүүд, охтууд, бүсгүйчүүд их сайн хийж байгаа. Сайн хийж байгаа. Одоо дээрээс би тэр болгоныхаа нэрийг дурдж чадахгүй. Зүгээр нь нэлээд хэдэн хөөхнүүд байгаа. Монгол улсын урлагийн гавьяа зүтгэлтэн Цэрмаа
Бурханчлам Пүрүбат ухаан заяа нартай хамтран зээгт наамлаар шүтэн урлах арга ухааныг авьяаслаг монгол бүсгүйчүүддээ зааж сургадаг. Монгол өв соёлоо хадгалан авч үлдэхэд багш шавийн барилдлага хамгийн чухал билээ. Миний багш бол соёлын гавьяа зүтгэлтэн Цэрмаа гэдэг хүн байна. Би 2008 оноос хойш тууштай нэг бүтээл хийж, туйрвж, хамт олонтойгоо нийлж ингэж ажиллаж байна. Энийг бол ер нь бол зэгт намал гэдэг бол маш уран чадварлаг, ур хийцтэй, өнгө дагнаас бүх юм чамин тансаг учраас би энэнд бол дурлаж гिचнээ нас минь агсан ч гэсэн энэнд одоо ингэ дурлаж зүтгэж явна да. Тэгээ хөвчлэн бидний хийж уралж байгаа бүтээл маань маш урт хугацааны нөр их хөдөлмөрийн дор бүтэж бий болдог учраас бид нэр хүний захиалга авч тэгээд нөгөө хүн маань оёо дуусгангууд аваа явчихдаг учраас бидний гар дээр бол байдаггүй. Гортгийнхын дагуу зурдаг зураач нар байдаг. Тэр хүмүүс маань болохоор соёлын гавьяа зүтгэлтэн Пүрэв Батлааны шавнар. Бид нар тэр зураачдын дор ажилладаг. Миний хувьд бол хамгийн анхны би дааж өөрөө хүмүүстэй нийлж хийсэн бүтээл гэвэл 2 хагасыг харьцах нь 3 хагасын хэмжээтэй очроо бурхны би Завхан аймгийн 90 жилийн ойгоор ойг тохиолдуулан нутагтаа өөрийнхөө хөрөнгө хүчээр босгож хийж бүтээж бүхэл 8 сар уралж одоо тийш навчид залсан толгоон шилийн ганданд нь бол одоо байгаа. Цэрмаа угшаас анх одоо би зөвлөгөө авсан байгаа. Надад бол одоо зээгт наамлыг яг гарчлан зааж өгсөн. Ер нь яг ингээд хатмалчтаасаа ингээд сонсож байхад яг уламжлалт хэв маягийн алдуулалгүйгээр бас хийвэл зүгээрээ. Одоо бурхан маань бол өөрөө зээгт наамлаар нэлийн одоо төлхөө хийгдэж ирсэн байдаг. Задгай хатгамлаар бас хатгагддаг. Яагаад зүү орохоор бурхан багш битэн бурханыг бүтээх болвоо гэхэлэр яг зүү орох ойдлоо л одоо ер нь бол ийм одоо зүйлийг ойж болох юм аа гэдгийг бас нэг талаасаа харуулахыг хичээсэн. Тэг гэдэг тэр хэмжээг нь одоо алдуулгүйгээр зүү орох ойдлоор бүтээн гэдэг бол бас нэлийн чанга зүйл байсан. Гэхдээ сайн багш нарын одоо хүчинд бүтээж чадсан. Тэгээд мэлмиг одоо бол нээхэд бол одоо миний яг өстэй бүрэн тусламж үзүүлсэн бол одоо Цэрмаа багш маань байгаа. Бид нарт яг одоо зөвхөн нэг л атгаалтаар гэдэг тийм одоо шаардлагыг тавьж одоо мэлмиг нээлгсэн. Маш их баяртай байгаа одоо багшийнхаа тий байгаа дээр нь бас ямар нэгэн бүтээл гаргаад тэр том бүтээлийнхаа одоо бурхныхаа одоо мэлмиг нээн гэдэг бол одоо миний хувьд бол маш том завшаан байсан. Урлаг судлаач доктор Бат сайхан Монгол уран хадгаламжийн хөгжлийг 5 үед хуваан авч үзснийг бид дээр дурдсан. Дүүхэн үйлчлэлийн сүүлийнх нь одоо цаг. Техник технологийн дэвшил хурдц таяагдж өмнө нь асар их цаг хугацаа шаарддаг байсан зүйлийг хормын дотор хэдэн мянгаар нь үйлдвэрлэх болсон. Зөвхөн өртөг хямд байх шалгуурт нийцүүлбэл уран хадгаламж нь уламжлалт гар урлал дотроос даавуу торгон дээр хэд үр сатгах машины араашүүдэнд хамгийн түрүүнд хэрчигдэн үгүй болох эмзэг салбар билээ. Гэхдээ дэлхийд даяар гар урлалын бүтээгдэхүүний үнц нь өсөж байна. Монголчууд ч уламжлалт өв соёлоос сэргээн хөгжүүлэх хүсэл эрмэлзэл нэмэгдсэн. Энэ бүхэн Монгол уран хадгаламж өнөө хүртэл оршин тогтнох тулгуур болж байгаа юм аа. Бусад улс үндэстнээс ялгагдах өрмөц тэр нандин өв дурсгалан бол яа тэр уламжлалын хадгалаад хөгжүүлэл аваад явдаг бас цөөн тийм урчид байх хэрэгтэй. Ялангуяа одоо Жанцсан нуруугаа бол нэлээд их тодорхой ярьдаг. Царцаа харга гэж нэг юм арга ярьдаг. Тэрийг энэ бол ерөөсөө тэр уламжлал ямар байсан бэ? Тэр утгаар нь бол одоо тэр чигээр нь хадгалж үлдээ гэсэн нэг ийм санаа байдаг. За энэ бол зарим нэг төрөл дээр бол мэдээж хэрэг тэгж хадгалагдаж үлдэх ёстой. Монгол уран хадгаламж нь өнгө, хээ, бэлгэдлийн гүн гүнзгий утга агуулгатай. Тухайн утга агуулгыг захиалсан эзэн хийж гүйцэтгэж байгаа уран хадгаламж хоёр хоёул тооцож төлөвлөн эрхэм сайн ерөөл шингэн бүтээдэг. Энэ ч утгаараа
уламжлалт өв соёлоо шүтэн дээдэлж байгаа цагт уран хатгамал устж үгүй бололгүй хөгцсөөр байх нэ. Зүгээр нэг ингээл хатгаал өцөн суугаад байдаг юм шиг. Өнгөний, зохиомжийн, хээвголзын, давтамжийн тэр утга бэлэгдлийн тэр хүнтэй сайн сайхны хүссэн өрөөсөн утнаас буян гişиг заяа буян өвчин эмгэггүй байх. За тэгээ хүний одоо нүдний харааг хүртэл сайжруулах талим тарны номтой хүртэл холбогдохоор гайхалтай л да. Ер нь монголчууд утга бэлэгдлийг их дээдэлдэг. Утга бэлэгдэлгүй юм гэж байдгүй. Дэлхийн түүхийг харахад Византийн үед уран хатгамал эрчимтэй хөгжиж байсан. Монгол уран хатгамал түүхэн цаг хугацаанд тэдэнтэй энд тэнцүү зарим талаараа илүү хөгжиж байсныг археологийн олдврууд гэрчлэн харуулдаг. Гэхдээ Монгол уран хатгамлын салбарт наривчилсан судалгаа хийгдээгүй нь олон талаар өнгөц дүгнэлт хийхэд хүргэж байна. Энийг одоо бид нар энэ уламжлалт урлагаа цаашид одоо өөрийн гэдэг баталгаатай болгоод дархлаатай байлгаж одоо цаашид өвлүүлж одоо хөгжүүлж явхад анхаарах нэг зүйл маань бол яхаар байхгүй судалгааны ажил байгаа. Ягаад одоо энийг хэлж ийнө вөхлөр ер нь бол монгол хүн болгоны төсөөлд бол энэ зүү ороо хойдол бол монголчуудын одоо өв соёл юм а гэдэг ойлголт байдаг. А гэтэл бид нарт бол энэ судалгааны ажил дутмаг. За энэ урлагийн төрлүүдийг одоо шинжлэх ухааны нотлогоо баримтаар баталгааж өгөөгүй улмаас энэ маань бол одоо өөр бусад ард түмний нэр дээр нэрлэгдэж явах ийм тохиолдол бас гарч ирээд байдаг. Шинжлэх ухааны одоо нотлогоо баримтаар ингэж баталгаажуулж за олон улсын хэмжээнд өөрсдийнхөө өв соёл урлагийг тэр нотлогоо баримттайгаар одоо сурталчилж тайлбарлан таниулж байх ажил бол нэлээд чухал байгаа юм л да. Манай улс 2010 онд ЮНЕСКОгийн Бит бус соёлын өвийн жагсаалтанд бүртгүүлэхээр 10 гаруй материал бэлтгэсний дотор зүү ороо, загсан нуруу хатгамал багтаж байсан. Устж үгүй болох аюул тулгараад байгаа. Хамгаалтанд авах зайлшгүй шаардлагатай. Дэлхийн нийтэд сурталчлан таниулах хэрэгтэй бит бус соёлын өвийг иргэд олон нийт тэдний нэгдэл бүлгэм өвлөн тээгчдийн санал санаачлагаар тухайн улс орн нь ЮНЕСКОд бүртгүүлэхээр өргөн барьдаг. Өөрөөр хэлбэл санаачлага нь өвлөн тээгчид тэдний нэгдэл бүлгэм гэх мэт доод шатны байгууллагаас гарах учиртай. Нэгэнт бүртгэхгүй гэсэн шийд гарвал дахин нэр дэвшүүлэхэд хүндрэлтэй учраас эхний зөвлөмж авангуудаа манай улс зарим мэдүүлгээ өөрсдөө татаж авсны нэг нь зүү ороох загсан нуруу хатгамал байжээ. Өвлөн уламжлагч өөрсдөө тийм өвлөн уламжилж байгаа хувь хүн, өвлөн уламжилж байгаа бүлэг хүмүүс өөрсдөө миний үн цэнтэй биднэрт ач холбогдолтой бидний амьдралд тодорхой хэмжээний үүрэг гүйцэтгэдэг энэ юм маань одоо оршин тогтнох чадвар нь байхгүй болж ин гэдэг юм аа. Эсвэл бол энэ юмыгаа бид нар яаралтай хамгаалах шаардлагатай болж ин гэдэг ч юм. Эсвэл энийг бид нар дэлхийн нийтэд сурталчлах, энүүгээрээ бас бахархах хэрэгтэй гэдэг тэр нэг санаачлага сэтэл бол доороос дэшегээ явах хэрэгтэй. Бид нар шиг дээрээс нь доошоогоо биш, доороос нь дэшээ явдаг. Тэгэхээр энэ маань бол тодорхой хэмжээнд бас жоохон алдагдсан байсан болов уу гэж. Одоогийн байдлаар Монгол улс дэлхийн өвд 15 бит бус соёлын өв бүртгүүлж энэ амжилтаараа 7-д жигсэж байна. Олон өв бүртгүүлсэн улс орнуудаас ЮНЕСКО 2 жилд нэг удаа мэдүүлэг хүлээн авахар болсон. Тиймээс бүртгүүлэх өв ихтэй манай улсын хувьд соёлын өвөө эхлээд өөрсдөө бүртгэлжүүлэн хамгаалж өвлөн тээгчдийн бүлэг нэгдлийг дэмжиж ажиллах нь хамгийн зөв гарц болж байгаа юм. Дэлхийн нийтэд бид нэг сурталчлах нэг гарц маань л болж байгаа. Зүгээр яг яаралтай хамгаалах өв дээр бол бид тодорхой хэмжээний тусалцаа дэмжлэг олон улсаас энэ өвийг хадгалж хамгаалах чиглэлээр авах нэг сан бол тодорхой хэмжээний санхүүгийн дэмжлэг бол бас хүсэх бололцоо байдаг. Үндсэндээ бол ЮНЕСКОд бүртгүүлнэ гэдэг бол туйлын зардал биш. ЮНЕСКО өөрөө бас бүртгэж авахаас өмнө заашгүй бас нэг шаардлага тавьдаг. Монгол улсынхаа ч юм уу эсвэл тухайн улсынхаа өөрийнх нь бүртгэл зайлшгүй орсон байх хэрэгтэй. Үндсэндээ бол ЮНЕСКОд бүртгүүлээгүй ч гэсэн дэлхийн нийтэд сурталчлагдаад явж байгаа том сайхан өвөд бол манай улсад зөндөө байгаа. Нэгдүгээр одоо зүү ороох гэдэг маань бол маш нарийн ажиллагаа шаарддаг, маш их төвчээр шаарддаг, маш их хөлс хөдөлмөр оруулдаг ийм хатмал байгаа. Үүнээс гадна нэг зөв хоёр утсаар уралдаг тийм ээ. Зүгээр л ерөөсөө уран зураг зорж байгаа шүү дээ. Нэгт хоёрт бол
монголчууд маань бол маш их бэлэгдэлцөөг эрх мэддэг хүмүүстэй. Энд одоо тухайн ямар хээ угалцыг, ямар дүр дүрслэлийг бид нар тэндээ ямар эд үлгийн ямар зүйл дээр бид нар энийг шингээж орлох вэ гэдгийг бас өөрөө тодорхой бичигдээгүй хууль дэг журамтай ёс заншилтай байдаг. Энэ талаараа бас тийм хүндэтгэлийн гоёл чимгэл гэдгээс гадна хүндэтгэлийн одоо хэв шинжийг бол өөртөө агуулж идэг болохоор бас их онцлог л доо. Уламжлалт гар урлаа хадгалан хамгаалж, сэргээн хөгжүүлэхийн төлөө уран хадгаламжид өөрсдийн санаачлагаар нэгдэн ажиллаж байна. Тэдний нэг нь Мандчрын наран төрийн бас байгууллага юм. Эднийх уран хадгамал, үйл урлах Монгол ухааныг олон талаас нь судалж, багшаавын барилгыг дэлгэрүүлж, эрт цагаас идэвхтэй хүртэл монголчуудын бүтээсэн гайхамшигт өв соёлыг дэлхийн нийтэд сурталчлан таниулах эрхэм зорилготой байгуулагдсан. Өв тээж байгаа хүмүүс гэвэл ер нь аягүй цөөхөн үлдсэн байна. Одоо энэ хатгамлыг одоо цааш нь яаж авах вэ? Авч явах вэ гэдэг асуудал бол өнөөдөр Монгол үндэстний улсын бодлого болох ёстой. Яг хөвхөр энэ бол ингээл цагийн аясаар хатгаж байгаа хүмүүс нь ингээл цөөрөөл байна. Тэгэл мөнх усыг үзэж байна. Настай болж нүдэн муудна, гар хорон чүртэл тамир сулрна. За тэгэхээр энийг ингээ аваад ингээд явах сэтгэлтэй хүн байна. Гэвч энэ дэмжлэг хэрэгтэй. Шав бэлдээд ийн гэдэг. Тэгээд тэр хүн маань одоо амьдралынхаа шаардлагаараа ч юм уу янз бүрийн юмнаас болоод тэгээд яг нөгөө өвөө тэгээд бас явж ийнэггүй бол бас айгүй учир дутагдaltaй. Тэр бас айгүй юу. Тэгэхээр зөвөр миний хэлээд байгаа юм чинь боловсролуугаа оруулж өгöd одоо энэ байгаа хідэн энэ өв тээгч нар эднийг айгүй их дэмжих яг очиод ингээд өөрийнх нь урлан дээр нь ингээд яваад очиод ингээд харахаар үнэхээр өрөвдмөр энэ цаг үеийнхэн энэ сайхан өв дурсгалыг тэр чигээр нь авахгүй хайхгүй байжгаад өргөдүүлчих юм бол бид нар хойч үедээ их нүгэлтэй болсод болно. Тэгээд энийг боловсрал руугаа оруулаад тэгээд бүр ингээд хүүхдүүдээ бүр багаас нь ингэж оруулахгүй бол үнэхээр манай энэ өв соёл маань одоо яг энэ өв соёл ер нь багаараа яг ингээд устдаж эхэлж штэ. Энэ хүн чинь зүгээр нэг юм хатгаа суугаад байдаг үйл үзэл олон цагаар хэдэн өдөр юм хийсэн юм ингээл гараа явахаар өнөөдрийн талах тарайтай адилхан наран тулын захтаар зарж байгаа бараатай адилхан борлохгүй. Энийг хямдхан өгчмөргүй. Тэр их олон мянган жилийн уламжилж ирсэн өв эртний өөрөө сурсан тэр эрдмээ. Тэгэхээр энийг яах вэ гэхээр тусгайлан одоо үндэстний бодлого, үндэстэн оршин тогтнож байгаагийн хувьд улс соёлд улс үндэстнүүд тийм байна. Өнөөдөр өөрийн тэр үндэстнийхээ тэр онцлог өв уламжлалыг авч явахын тулд тусгайлан улсаас сангаас мөнгө зарж тэр хүн шавь сургалтыг яаж тэгээд 10 жилийн сургуулиас нь бүр багаас нь одоо тэр хүүхдүүдийг тогтож юм хийдэг, тогтож сурдаг, бүр төлөв төвшин хүмүүсийг бэлтгэх хэрэгтэй. Мартагдах төгссөн Монгол эхнэр дээл урлах ухааныг ижигээс өвлөн авч өнөө хүртэл хадгалж яваа гунгаад ашхуйг эртний эдэл сонирхон зөвлөлдөг хүмүүсээс сургалан холбоо тогтоожээ. Мандчрын наран төрийн бас байгууллагын залуу уран бүтээлчид гунгаад аш буураад шавьорж 19-р зууны үеийн битүү хатгамалтай эхнэр дээлийг их завграас нь хуулбарлан урлаж эхлээд байна. Мөн эхнэр хүний толгой мөнгөн гоёлд шүр, сувд шигтгэн чимэглэх арга ухаанд ч суралцсан. Миний ээж их уран хүн, эмээч их уран хүн байсан. Өөрийнхөө ээж эмээгээсээ сурсан. Би бол тэр сургууль сураагүй. Тэгээ сүүлдээ яг өөрөө л нөхөөсөө загвар аваад хийгээл хийж өсөн улсын тэр эмээгийнхээ хийж өсөн юм хийлцэж өгөөд тэгээ сурсан. 10 хэдтгээсээ хийсэн баг. Загвар сайтай манай Монгол хувцсуулуу нэмдэ. Гоё гоёдтой шүү дээ ерөнхийдөө. Одоо танаас эхнэр дээр өмсөд тэр зураг хөрөгт байж байгаа усыг тэр хахаа гоё байгаа үед ясал. Миний хийсэндээ хүн тийснээс асуухад байхгүй л их юм байна шүү дээ. Би усаад энэ асуухаар байхгүй болсон л гэвэ шүү дээ. Зарцаал гэж яах юм бэ шүү дээ. Гэхдээ ерөөс эхнэр дээр алдаагүй лийгэрэ гэж хэлдэг байсан шүү. Ер нь хүний биеийн таарсан тэр хүнд ямар зохиор байна, ямар чийж, ямар юм байна. Тэрийг алдаагүй хийж байгаарай тэр хүнд өөрийнхөө сэтгэлээсээ юм хүнд хийж өгвөл тийм сайн байд юм гэл манай мө эмээ тэгдэг байсан. Мартагдах төгссөн ур ухааныг өвлөн тээж яваа ахмадуудаа
өнөө цагийн үйлчлэлтэй холбон багш шавийн гүн бат барилдлагаар өв соёлоо уламжлан авч хойш үедээ хадгалан хамгаалж үлдээх эхний оролдлого амжилттай боллоо. Энэ л бидний гарц билээ. Мандчирийн наран төрийн бас байгууллагын уран хатгамалчид уламжлалт үйл уралдыг хэлбэршүүлэн үн цэнийг нь алдагдуулж байгаатай тэмцэн эртний хэв маяг арга барилыг улам боловсронгүй болгон хөгжүүлж дахин давтагдшгүй чамин тансаг хосгүй үнд бүтээл төрөхийн төлөө ажиллаж байна. Энэ ажлынхаа хүрээнд Богд хааны ордон музейтэй хамтран хааны ордны хосгүй үнд үзмрүүдийг өнөө цагийн сор болсон бүтээлүүдтэй харьцуулан дэлгэж Монгол хатгамлын гайхамшигыг олон нийтэд сурталчлан таниулсан юм а. Монголчууд эрт дээр үеэс их хүн эмэгтэй хүнийг эрхэмлэн дээдэлсээр ирсэн. Хаан төрийн 7 эрдний нэгд хатан эрдэнэ багтдаг. Бурхан шүтээндэж их хүн эмэгтэй хүнийг бэлэгдэн дүрсэлдэг. Дэлхийн талыг байлдан дагуулж хүн төрлөختний соёл иргэншилд тод мөр үлдээсэн Монголын эзэнт гүрний мандан бадралд үлэмж ухаанд хаттан үнэтэй хувь нэмэр оруулсныг олон улсын түүхчид одоо дуу нэгтээ батлах болсон. Тухайлбал Америкийн нэгдсэн улсын эрдэмтэн зохиолч Джек Уайтерфорд Чингис хааны охид байгаагүй бол Монголын эзэнт гүрэн өн удаанаар оршин тогтнож чадахгүй байсан хэмээн бичжээ. Монгол их хүү төрвөл хаан болно хэмээн хатуужуулж, охин төрвөл хатан болно хэмээн ухааруулж өсгдөг байлаа. Энэ их ухааны үндэс нь үйл урлах эрдэмт төгс шингэжээ. Гэр бүлтэй гэхэд чи эхнэр нь өөрөө нөхөртөө дээлийн, гутлын, малгайгийн, үр хүүхэдтэй дээл хувц мовц бүх юмыг ингээд хийгээд өгчдөг тий. Гэрт ингээд тэр үйлдвэрлэл чинь байж исэн байж тээ. Хүний мөн чанар, хүнийг тэр анхаарлаа төвдрүүлж тэр юмныхаа төлөө цаг хугацаа, цаг зав гаргаж тэр үндийн уусаж, тэр үндийн шингэж, тэр үнийхээ төлөө тэр санаа сэтгэл бүх юугаан тэр үндийн зориг тэгж хийхэд бол хүний төлөвшил, хүний зан ааш, хүний тэр цаг хугацаагаа барьж удаан хугацаанд сурхаас өксөөгөөд л маш их юм хүнд сургадаг. Энэ бол одоо Монгол хүний одоо уламжилж ирсэн гайхамшиг одоо юм да. Монгол улсын соёлын тэргүүний ажилтан уран хатгамалч Даржаагийн уран жимэг. Өвөр ханга аймгийн уугуул ардын зураач Сэнг зохиогийн шав. Хөгжин бүжгийн дунд сургууль, багшийн дээд сургуулийн Монгол зургийн ангийг тус дүүргэсэн. Урлаг судлалын магистр, Монголын хүүхдийн ордонд багшилж байхдаа 500 гаруй хүүхдэд зураг, чимэглэх урлаг, зээгт намлын хичээл зааж мэргэжил эзэмшүүлжээ. Монгол дуурхтны түүх шастер, ёс заншил, шашин шүтлэг, уран чимгийн бүтээлийн гол сэдэв. Зээгт намлаар том жижиг 100 гаруй бүтээл уруулсны ихэнх нь гадагшаа зарагджээ. Хань даваахүү агсны хамтаар Чингис зочд буудлын ханийн чимэглэл зориулж хаан төрийн 7 эрдэнэ, төрийн 9 их бэлэг хэмээх 4-ийг харьцах 14 метрийн хэмжээтэй торгон зураг. Зээгт намлын түүхэн бүтээл уруулсан нь эдүүгээ Чингис зочд буудлын сан хөмрөгт хадгалагдаж байна. Монгол өв соёлыг сонирхон судлах хүсэлтэй гадны уран бүтээлчид уран чимэгт шав орсоор дэлхийн өнцөг улам бүрт 10 гаруй шавтай болжээ. За гадаадын шавнар дүндээ байна. Жишээлбэл Герман шав байна, Англи шав байна. Одоо Япон шав Норико гэхтэл одоо надаар нэг 3 жил болоод сураад тэгээд дараад нь бүр тэр ихчлигээ дуудаж ирээд их чинь бас сураад тэгээд явах жишээний. Тэгээд тэндээ очиод одоо Японд бурхан багшийн 12 зонхоо гэсэн бүтээлээр том хэмжээний бүтээл хийгээд тэрийг одоо дэлхийн нийтэд зурцлаад таниулаад одоо дэлхийд хараад явж явах жишээний. Герман, Англи улсууд ингээд үзэсгэлэнгийн гараа явж явах зээгт намдаг маш их гайхаж биширж их сонирхож үздэг. Яагаад гэвэл бас жаргачгүй тэр улсад байхгүй учраас Монголын одоо тэр урлаг бол тэнд их сонин содон их сайхан байд юм лээ. Тэгээ миний нэг зээгт намлыг одоо тэр Германы одоо галерейн одоо хөдөлдөөд авах жишээний одоо Монгол эмэгтэй хүний эрхэмлэл зохиох 9 эрдмийн эхнийх нь Уйлан Дуран байх.
Тиймээс Монгол их охиноо баг балчраас нь үйл урлах харан хаан сургаж өсөж том болоод айлд бэр орохт нь үйл утасны сав бэлтгэж өгдөг уламжлалтай. Үйлэн дуран, өнгөнд цэвэр, үрдээ нэрэлтэй, үргэлж цэмцгэр, хандаа халамжтай, хадамдаа илэгтэй, найранд дуутай, настанд өрөөлтэй, нартад буянтай. Монгол эмэгтэйн эдгээр 9 эрдмийг харахад үйлэнд уран байх нь амьдралын их ухааны үндэс суурь болж байна. Бид нар бурхан уралж байгаа гэдгээрээ бол хүн маш тайван, сайхан харьцаа, үгийн соёл гэдэг юм уу, янз бүрийн бүдүүлэг үг хэрэглэхгүй байх жишээний ер нь бол энийг даад арга гэр ахуй амьдралд маань хүртэл маш тайван, тийм үгээр илэрхийлэх арга тааламжтай байдаг учраас энэ дуралдаг л да. Монголчууд эсгэж ойж чадахгүй байх нь эм хүний муу шинжгэж үздэг. Тиймээс ойж шидэхтэй маруухан бүсгүйг хөх зүү хөндлөн барьдаггүй. Мухар хуруутай гих мэтээр нэрлэн тааламжгүй ханддаг. Энэ бүх уламжлалт үзэл, ойлголт уран бүсгүйчүүдийн удам тасралтгүй үргэлжлэх хөшүүрэг болсоор иржээ. Уран хатгамалж, ардын тэргүүний авьяастан самдангийн цэрэн лам. Улаанбаатар хотын уугуул, худалдааны эдийн засагч мэрэгжилтэй үйл урлаг ухааныг уран ээжээсээ өвлөн авсан. 1989 оноос эхлэн уран хатгамлаар бүтээл төрөвж эхэлсэн. Цэрэн лам нь зүү ороох, хонин холбоо, битүү хатгамал, задгай хатгамал, чагтан хатгамал, туузан хатгамал зэрэг уран хатгамлын олон төрлийг бүтээлдээ ашигладаг. Монголд 20 гаруй үзэсгэлэнд оролцож байсан. Монгол уран хатгамлыг дэлхийд сурталчлан таниулахад үнэтэй хувь нэмэр оруулж яваа цөөхөн хүний нэг. Япон, Герман, Франц, Америк зэрэг дэлхийн 10 гаруй оронд болсон гар урлалын үзэсгэлэнд эх орноо төлөөлөн амжилттай оролцсон. Америк нэгдсэн улсын Вашингтон DC хотод болдог олон улсын хатгамалчдын 44 дахь удаагийн үзэсгэлэн ярамгаас 3 дугаар байрын шагнал хүртсэн амжилтаараа Монголд анхдагч болж чадсан. Монголын үндэсний худалдаа үйлдвэрийн танхимын Монголын шилдэг бүтээгдэхүүний цом, Монгол улсын уран хатгамалч цом, ардын урлагийн их наадмын алтан од шагналыг тус тус хүртжээ. Би одоо Америкийн хатгамалчдад зүү орох урлагаар зааж өгчээсэн л да. Тэгтээ чин зэрэгдээс бүр ямар хэцүү хатгамал вэ гэж. Ямар хэцүү хатгамал вэ энэ одоо та нар тэгээд одоо энэ үнийг хэдийн хугацаанд хийж гинэ гэж бүр гайхажсэн л да. За тэгтээ чи бид нэр одоо жижигхэн юм хавдаг гэхэл одоо хоёр талдаа хормон хийтэйгээр хатгах гэх юм бол 2-3 сарын хугацаанд хатгадаг гэдэгтэй бүр өстой бүр ястаа танд орохгүй юм чи. Тэдний чи зөвхөн чагтаа хатгамал хийдэг болсод байхгүй. Тэгтээ зэрэг та нар яаж ингэж одоо тэгээд бүр ийм шигүү даавн нэхис шиг болгоод одоо ингэж хийж чадаж байна. Энэс айгүй хэцүү хатгамал байна. Сурахч хэцүү юм байна. Тэгжсэн шүү. Тэгэхээр зэрэг манай хатгамал бас их маш их төвчээр хатууж шалгадаг. Хүний оюуны потенциалыг их шаарддаг тийм хатгамал юм байна гэж би ойлгосон. Хатгамлын альва төрлүүдийг нэг ард түмэн улс гүрэн тухайлан өмчлөх боломж тун бага. Харин тэдгээр хатгамлын төрлүүдээр хэн юу бүтээсэн бэ гэдгээр нь тухайн ард түмэнд харьяалуулах нь илүү үнэн бодтой юм. Энэ талаас нь дүгнэж үзвэл зүү ороох, загсан нуруу ойдол, зээгт наамал, зоос ширээний сүлжмэл зэрэг нь өнөө хүртэл зөвхөн Монгол уран хатгамалд төгс төгөлдөр хэв шинжээ агуулan байгаа. Бидний өвөг дээдсийн бүтээсэн гайхамшигт өв соёл билээ. Нэг зүүнд уцаас өвлөд дээдлээ уцаа үлдээн. За дээрээсээ хатгалаа. За дээдлийнхээ уцыг талд нь хүртэл ингээ үлдээгээд зөөгөө орох утас нь үлдэж байна. За доод талтаа зүйтэй уцаа бариад дороосоо хатгаж гаргаж ирнэ. За дээд уцаараа зөөгөө оруулаа. Зөөгөө татж гаргаж ирээд эргүүлээд ихсэн газар руугаа хатгалаа. За эхний цагираг. За дараагийн цагиргийг хажууд нь хатглаа. Зөөгөө оруулаа. Зөөгөө татж гаргаж ирээд эхний цагираг руугаа хатгана. Ингээл цагиргийн холбоосууд үүсээд явна.
Монголчууд бид уран хатгамлын дахин давтагдчихгүй өв соёл бий болгон хөгжүүлж, дэлхийн уран хатгамлын сан хүмрэгт үнэлж баршгүй хувь нэмэр оруулсан ард түмээ. Монгол уран хатгамал тэр дундаа зүү ороо хоёул нь хатгамалчнаас асар их төсвөр төвчээр шаарддаг. 1 мм зайд 200 хатгадаг болохоор ганц жижигхэн хавтаг уралхад бүтэн сар зарцуулах нь бий. Алдаа мадаггүй төгс сайхан бүтээл уруулахын тулд анхаарлаа удаан хугацааны турш тухайн зүйлд төвлөрүүлснээр нэг төрлийн бясалгал болдог. Энэ нь охид бүсгүйчүүдийн зан харилцаанд эерэг сайнаар нөлөөлж, уужуу ухаантай, амгалан тайван, алсын хараатай болгон төлөвшүүлдэг байна. Ингэж төлөвшсөн охин айлын ихнэр болохын цагт хатан ухаанаар гэрээ гүйгүүлж, хайр инэрлэр үрээ хүмүүжүүлэх нэ. Хатгамлаа хийгээд сууж байгаа үед хүн ер нь орчлонгоос тасарчдаг байхгүй юу? Тэгэл тэр чирдээсөө бүх юм ердөөсөө өөрийн оюун ухаан санаа бүх юм чинь ердөөсөө тэр хатгамалд орчдөг. Тэгээд тэр нэг яаж сайхан болох вэ? Яах вэ? Зарим нэг юм чинь хийхэд бол одоо бас нэг аав ээжээ дурсах, одоо тэгэл одоо залуунаасаа дурсах, тэр бүгд ямар нэгэн тэр юмнуудыг бас зарим үедээ бодож шингээж хийх. Өстө өчөг болгон дээр, өнгө болгон дээр хүн төвлөрч энийг хийдэг. Ерөөсөн цэвэр бясалгал донд энэ бүтээл гардаг учраас. Тэр хэрвээ хүний захиалсан юм дээр бол тэр хүнд л одоо буян бодож одоо эрүүл энхий хүсэж сайн сайхан ол зомгтой байхыг бодож ингэж юм сэтгэлээ бэлдэж хийж ээж хүний гараас бүтээл гардаг. Орчтонгоос юу төөрөөгөө тасалчж байгаа. Чимээ шууга одоо гадны тэр нөлөөлөг ердөөс авахгүй. Тэгээ ганцхан өөрөө тэрэндээ бүх оюун ухаанаа зарцуулж байгаа ч хэдэн цаг сууж байгаа ч мэдэхгүй шүү дээ. Үнсэн цанган тэр хэдээсээ мэдэхгүй. Нэг босоход л хөл гар хөшсөн байх жишээтэй. Уран хатгамалчин урлах гэж байгаа зүйлийнхээ мөн чанар, зураг дүрслэл, бэлэгдэл, өнгөний зохицол, хээний байрлал, хэлбэр дүрс хоорондын шүтэлцээ, хол ойрын алслал, орон зайн баримжаа, тэгш хэм, материалын өнгө, чанар гэх мэт маш олон талын мэдлэгтэй байж гэмээр сайн бүтээл төрдөг. Урлах тусам ухаан, сэтгэл, мэдрэмж тэлдэг. Энэ нууцыг монголчууд эртнээс мэддэг байж. Тиймдээж ээжээс охинд, охиноос охин үрдээ хатан ухаан, хүнлэг сэтгэл, торгон мэдрэмжээ үйл урлах эрдэмт шингэн өвлүүлэн үлдээсээр өдийг хүрчээ. Миний ээж надад ярихдаа бол тэр чигээрээ одоо нүүдлийн мал аж ахуй эрхэлж эдийг хүрсэн одоо миний өвөг дээдсийн л уламжилж хийж үр хүүхэдтэй заа сургасаар яваад эдий болтол хөгжиж ирж байгаа л үйл урал шүү дээ. Энийг хийхгүйгээр өөрөө цаашдаа үр хүүхэдтэй заахгүй сургахгүйгээр бодоод одоо Монгол эмэгтэй хүнээ одоо энэ үйл өртс бол устж мөхнө. Одоо дандаа бэлэн юм хэрэглээд байдаг болсон цагт бол та нар энэ гараараа хийдэг үйл урыг хизээч хайж болохгүй гэж маш их загтаг байсан. Зоосон ширээний сүлжмлийг сүүлд би судлаж гаргаж ирээд гэр бүлийнхээ хүнээр зоосон ширээ хийлгээд тэгээ үр хүүхдүүдтэй заасан байгаа. Миний одоо ерөнхий эрдмийн дунд сургуульд бол миний олон шавнар бий. Монгол уран хатгамлын үнц нь зөвхөн нүдэн тарагдах чамин тансаг өнгө хийцэндээ бус. Учиг бүхэнд нь шингэсэн ерөөл бэлэгдэлд давхар оршдог. Тухайлбал бат бөх, төгс чадлын бэлэгдэл очир, гэгэрлийн зам мөрд хөтлөх үлзийт 8 дахил, тэнгэр газрын хүчийг эрхшээгч 4 хүчтэн, баяр жаргал, урт нас, буян дагуулах үлзий хээгээд өвдөс ерөөлт бүхнээ хатгамалд шингэн уралдаг. Эдгээр ерөөл бэлэгдэл нь түмэн салаа мөчөртэй модны нахаа мэд тоймгүй үргэлжлэх билээ. Монголчууд бол зөв ямар нэгэн зүйлийг хийхдээ зүгээр нэг хийдэг. Дандаа ард нь бэлэгдэл, өнгөний бэлэгдэл, зөвчгийн бэлэгдэл, утгын бэлэгдлийг давхар агуулж идэг. Энэ бүх бэлэгдлүүдийг нэгэн урлагийн төрөл багтаагаад тэгээ ингэж багтаахтаа зөвхөн жижигээс асар том хэмжээний бүтээлүүдийг хийж чадаж байгаа нь бол тухайн үеийн орчуудын ямар өндөр мэдрэмжтэй байсан, монголчууд ямар өндөр урлагийн боловсролтой, чадвартай байсан бэ гэдгийг энүүгээр харуулж байна гэж. Одоо энэ бүхэл оёдл хатгамал энэ төрөл, энэ жанр, энэ бүх юм чинь зээгт наамал бүх оёон шингэсэн байдгаар гайхалтай байдیں۔ Жишээлбэл одоо тэгэл тэр хавх, шидэг, тогтоох тэр бүх оёонууд байж байгаа мөртлөө зөвхөн нэг цэцгэний
дохиор цэцгэний цоморлого тэрийг зэхт намалд бүтээхийн тулд тэр цэцгэний дохиорыг хийхийн тулд зүү орохдоо давхар зүү орохыг тэрүүнд гаргаж бүтээдэг. Тэгэхээр л ер нь ямар их олон төрлийн оёо тэр сайхан юмнууд тэр зэхт намалд шингэж гарч ирдгээр их онцлог байдгийн зэхт намалд. Манай Монгол өнгөний дагнаас гэж их гайхалтай юм гэж би боддгийг. Ер нь бол тэрүүгээрээ бол хамаагүй ялгардаг гэж би боддог. Дээрээс нь тэгээд энэ зээг минь яг ахуугаасаа гарсан юм болохоор Монгол хүнд ойр юм уу даа л гэж боддог байхгүй юу. Монгол хатгамал ер нь Монгол өнгө гэдэг их чухал юм байлээ. Монгол хатгамал өнгөөрөө ялгарч байгаа. Тэгээ ур чадвараараа их онцгой. За Монгол хатгамал оёдлын урлаг гэдэг энэ зүйл бол Монголын бас төрслөх урлагийн нэг төрөл зүйл болж явах нь дамжиггүй. Соёлын мэдэгдэхүүнтэй толгойд нь соёлын ухагтхан тэр юмыг суулгаж өгчиж тэр босооч юмаа эрхмэлдэг болно, эдэлдэг болно, хийдэг болно, сурахыг хүснэ. Тийм байхгүй тэр сургалтын асуудал өөрөөсөө орхигдчиход байна. Цаашид бол энэ оёдол хатгамлын энэ чиглэлээр мэдээж хэргийн өвийг бол бид нар маш сайн уламжлалан хөгжүүлэх шаардлагатай. Олон хүн хэрэгжилж гэн, олон хүн мэдж гэн гэдэг маань бол энэ уламжлалт урлаг маань өөрөө бол маш их сайн дархлааж гэн гэсэн үг юм байна. Гар урлал гэдэг бол хизээч үнцэнээ алдахгүй. Гараараа удаан хугацаанд хийсэн ч нү тэнд хүний хүс тусалж орсон ур чадвар хайр шингэж орсон тэр юм бол хизээч үнцэнээ дэлхийн нийтэд бол хизээч алдчих байгаагүй алдахчгүй гэж бодож байна л да. Үндэсний аюулгүй байдал гэдэг маань хитгэн цөөхөн энэ ард түмэнд чинь ингээд хадгалагдаад тэр Монгол эмэгтэй хүн чинь эр нөхрөө дээдлэхтэй, үр хүүхдэд дээдлэх яг энэ хатгамалтай чинь салшгүй холбоотой юм а гэдгийг л хаанаа ойлгож авах аюу хэрэгтэй юм а. Язгууртны урлаг юм а энэ хатгамал энэ зүү орох энэ нандин торгон урлаг чинь. Тэгээ манайхан бол зүгээр нэг хүн хийцэн байна. Зүгээр нэг уран хүн байж дээ гэж бодож болохгүй юм. Энийний цаана улс үндэстний угсаатны зүүн бас их том мэдлэг уламжил яваа юм а. Удам ишил яваа юм. Дэлхийн соёл иргэншилд тод мөрөө үлдээсэн нүүдэлчин монголчуудын бүтээсэн гайхамшигт өв соёлын нэг болох уран хатгамал нь чамин тансаг хийц онг бэлгэдлийн гүн гүнзгий утга агуулгаараа дахин давтагдшгүй өвөрмөц хэв шинж бий болгон зөвхөн Монголынх гэж нэрлэгдэх уран хатгамлын бүхэл бүтэн түүх бит зайр байна. Учиг болгонд нь ухаан, сэтгэл шингэж, угалц хээ бүртэн ерөөл бэлэгдэл орших уран хатгамлын гайхамшиг энэ билээ.